Сайн байна уу? Наваг урлагслаж оргил гэдэг. За тэгээ бидний анхны подкаст, Egoist подкаст маань эхлэх гэж байна. За тэгээ миний өмнө сууж байгаа зочин бол Жанцаа ол байж гэн. За манай Жанцаа бол contemporary artist байгаа. Тэгээд сайн уу Жанцаа? Сайн байна. За хоёулаа аль болох энгийн асуултаас ерөнхийдөө яриагаа эхлэе гэж бодож байна л та. Тийм ээ. Ер нь бол урлагийн гэр бүлээс гаралтай хүн, тийм ээ. Одоо ээж чинь аав чинь бол Монголын бас нэртэй уран бүтээлчд. Тэгээд тэгэхээр одоо чиний одоо санаж байгаагаар хамгийн ихний анхны одоо урлагийн дурсамж одоо ямар дурсамж вэ? Урлагтай холбогдсон дурсамж гэвэл. Ер нь бол тий нэг санаж байгаа юм бол юу гэдгийг. Ер нь бол их нэлээ бараг хэл дорог багсаа хин хинийх нэг ялгацлагдаг. Болсон. Тэгээд миний санаж байгаагаар бас одоо бүтээл дотор нь өрнөж байгаа байж болох үс нөгөө нэг тийм нарратив те үйлэмжийг нь талаар бас нэг юм бичих гэж оролж ирсэн. Тэг тийм юм дурсамж байт. Үйлэмжийн уран бүтээлийн талаар уу? Тийм зүгээр харж байгаагаараа тийм юм болоод тэгчгээд ингээд тэгээд байгаа юм шиг харагдаж байна. Тийм учраас энэ дээр. Тэгвэл чи багасаа анализ хийгээд эхэлсэн шүү дээ. Дүүн шинжилгээ те. Өөрөө чинь бодлоор бол урлаг нэг тийм шашин шиг хинч одоо юу юм те. Тэгээ нэг ертөнцийн үзэх санаа те өөртөөгөө одоо өөрлөгөө хандах одоо тийм үз санаатай бол холбоотой гэж үздэг. Тийм одоо бүр хурангуул бол баг хандлага гэж хэлж болмор ч юм шиг санагдлаа. Одоо яг л бай зүйлийг асуудал ч бай одоо эрг мэдээлэл ч бай те ингээд хэрхэн хандж байгаа чинь тэгээ бас тэр хандлтыг бий болгоход чинь тэгээд тодорхой хэмжээний хугацаа зарцуулж хувь хүний одоо хөгжил эсвэл нэг юм хэвшмэл давтамжийг бий болгосны үүднээс л тэр хандлтыг одоо нэг юмтэй нүр тулаад ямар хандлага гарах вэ гэдэг хүчин зүйл байдаг болов. Тэр хандлагатай илүү уялдаатай юм шиг санагдаж байна. Чамд ер нь бол энэ асуулт бол зөндөл ирсэн баг л та одоо зөндөө хүмүүс асууж ирсэн байж магадгүй. Ер нь яагаад Америк сурахаар болсон юм? Одоо Европ гэж бас нэг сайхан юу байгаа шүү дээ, тэ? Том айс байгаад. Тэгэхээр Америкийг сонгох шалтгаан яг юу вэ? Ер нь бол за нэг Америк бас Европ тэгээд Хятад ч гэсэн бас Хятадын бас одоо мундаг сургууль байгаа шүү дээ. Бас бодолцож үзсэн тийм зөвгүй шүү дээ. Гэхдээ тэгээд ерөөхдөө тэгээд зөвхөн Америк гэдэгтэй биш, Нью-Йорк гэдэгтэй байсан миний хувьд бол тийм Нью-Йорк хот одоо ямар сургууль одоо институт юм байх нь баг хамаагүй тэр хотод л баг очиж ивэл тэр мэдээж бас тэгээ яг тэрүүгээр мэрэгчлэр нь ягаа те тэр орчинд нь ороод тэгээд одоо Нью-Йорк хот чинь тэгэл одоо 1900-аад оноос хавуулаад л дөнгөж 1900 гараад л ерөөхдөө Парис Европ төвтэй урлагийн одоо нэг гол цөм ерөөхдөө бас тэгэл ерөөхдөө Европ тэр чигээр бас цагаачлсан шүү дээ. Тэр дундаа яг л Нью-Йорк руу. Тэгэл одоо бүр 1900 гээд нэг төгөлдөр урчтай кино хүртэл байдаг шүү дээ. Тэгээд одоо Марсель Дюшампаас хавуулал одоо дөнгөж 1900 гараад бүр 4 онд ч итгэж үлддэг. Тэгээд Нью-Йорк руу нүүж очиж байсан. Тэгэл ерөөхдөө тэр хот маань өөрөө миний одоо яг сонирхлыг илүү татчихсан гэх юм уу. Одоо нэг сургууль институтд бас хамрагдсан байна. Гэхдээ тэр хотод бас тэр хотын тэр хэмнэлд орж тэр одоо хамгийн л одоо урлаг соёл бүхэл юмны одоо гол толгой зөгж байгаа одоо хувь хүн уран бүтээлч байгууллага институт галерей музейнүүд одоо гарлал өсөл тэнд эсвэл жинхэнэ яг л хийж байгаа хүмүүс тэнд л одоо ингэж бүжигнэж байгаа нэг тэр орчинд орох одоо гол илүү зорилго ирмэлцэл байсан гэх юм. Тэгээ азуулж тэгээд бас миний сурсан сургууль бас дараахан улсын сургууль гэхдээ урлагийн департамент нь одоо 50-60 оноос ахвал дандаа тухайн цаг үедээ яг юм хийжсэн айгу мундаг уран бүтээлч нарыг факультетээр авч ажиллаулдаг. Тэрүүгээрээ бас ингээ тэрийг тууштай бас авч үлдсэн. Тэгээ ер нь бол бас зүүн үрэхтэй бол бас юм урлагийн яг сургуулиар сурч байгаа хүмүүс болоод тэр багшлж байгаа хүмүүс үргэлж нөгөө
тооцож үздэг бас нэг тийм сургууль байт юм л та. Харин Лос Анжелес руу явах болсон шилтгаан зам Нью-Йорк бол тийм байдаг юм чи. Тий. Тэгээ Лос Анжелест бол магистраа дараа нь хийчихсэн. Магистрийн одоо агсан төвчний урлагийн програм нь Америкт угаасаа номер 1. Тий. Улсын ч юуны ч хувийн сургуулийн ч. Тэгээ Yale тэр хоёр ингээ нэг хоёр гэл нэг жил болгоно нэг ранкинг байдаг шүү дээ. Тий. Тэгээд бас нэгэн гол зүйл нь наацхийн юм бол тэтгэлэгтэй. Тэнцсэн хүмүүс нь тэтгэлэгтэй. Тэгээд тэр ер нь бол яг хөө бүхэл одоо чиглэлээр сурах гэж байгаа залуучууд бас бодолцох хэрэгтэй байх. Гэхдээ урлагийн сургууль дотроо бүр илүү бодолцох хэрэгтэй зүйл бол тухайн одоо яг өөрийнх нь одоо сурах гэж байгаа тэр жилүүдэд тэгвэл яг одоо хэн багшилж гэнэ үү гэдг нь аюул чухал. Яг өөрийнх нь мэрэгчлэлтэй нэрсэн мэрэгчлэр нэг хэн багшилж гэнэ үү тэр яг ямар бүтээл хийдэг ямар уран бүтээлч тэр уран бүтээлч талаасаа бас хэр амжилттай яваа тийм уран бүтээлч байна уу. Тэг мэтлэн зүйлсүүдийг яг маш сайн харах хэрэгтэй. Тэгээд Калифорник сургуулийн Лос Анжелес UCLA сурсан. Тэгээд тэр бол бүх багш нарын ростер нь бол угаасаа бүр суперстарууд. Одоо яг л хамаг л урлагийн баримтат кино одоо яг эд одоо цаг үеийн айгүй одоо том галерейнуудтай ажилладаг. Одоо хамгийн л мундаг би зүгээр багахаас л бараг зэрмийнх нь баримтат киног нь үзчихсэн, ном сэтгүүлээс ингээл уншижсэн. Тийм хүмүүс маань багш нар нээсэн. Тийм учраас ер нь бол илүү сонирхолтой. Чи Нью-Йорк дахь багшч болохоор бас contemporary artist тий. Одоо яг миний тулд ажиллаж исэн тийм багш Нари Вард гэдэг. Тийм мэдээлж байдаг тий. Бас тийм их монументал том ажлуудтай. Тийм том прожектууд их яа тийм. Галерея Контино гэдэг Италийн олон улсын тийм бас их том одоо Highway энтри хамтарч ажилладаг тийм галерей. Тэр галерейтай бас олон жил ажиллаж байна. Хоёрч галерейд бас нэг том галерейд ажилладаг. Тэгээ би харин нэг зарим ажлуудыг харж байсан. Ер нь их тийм их том монументал хэмжээ ер нь баг өстой Highway гэж ярьснаас Highway шээ ер нь тийм их том масштабтай ажил бас хийдэг. Тийм бас артист байсан. Бүр орог 90-ад 2000-аад онд бүр тийм том юмраа ер нь бол гараад ирчихсэн. Ажлуудаараа гараад ирчихсэн тийм юм хөтэлж. Тийм сонирхолтой бас мэдчихсэн. Би нөгөө нэг чидрүү миний ерөөсөө мэдээгүй фактыг л ярьчлаа л да нөгөө хоёлаа ярьж суучаад урлаг одоо судлалын тийм ээ тэр одоо урлагийн департаментэд бас нөгөө туслах одоо багш гэж одоо монголоор бол гэж ярина л да. Тэгээ Америкт бол яг зөвхөн assistant professor л гэдгээс баг те одоо тийм нэртэйсэн assistant ч гэдэг юм те. Тэгээ assistant-аар ингээд ажиллаж байгаа тэр урлагийн яг онлайн хичээлүүдээр ингээд семинар хөтлөж байсан гэжсэн шүү дээ. Тэгээ эмчээчсэн чи бас багшилж байсан. Ер нь бол Америк оюутнууд хэрэв Монгол оюутны хоёрын нээлттэй байдал гэдэг ч юм уу эсвэл хандлагын юу тийм зөрүү чамд ажиллагдсан уу? Маш их зөрүүтэй. Бас үргэлж би бас ярьдаг нэг хүн тийм үү. Тэрэн дээр бол би за бас мэдээж нэгдүгээрт орчин их чухал байдаг байх л та. Одоо ингээд аль багаас нь л одоо юу бодож санаж байгааг нь асууж сонсдог. Тэгээ ямар учир шалтгаанаас гэдгийг дандаа бодох цаг олгож тэ яриулдаг тэ. Тэгэхээр чи нэг бүр юм өөрийнхөө бодол, өөрийнхөө хувь хүн гэдгийг маш багасаа ингээд бүр мэдэрчиж байгаа байхгүй. Тэгээд би одоо тэгж бодож чинь би ийм дуртай мэн гэдгийг аль бүр багасаа өөртөө нэгсэндээ ажиллаа сурчиж байгаа байхгүй. Тэгээ өөрийгөө илэрхийлэх чадамжууд. За тэгээд бас 10 жилийн одоо багахлах баг дунд сургуулиуд нь байдаг баг. Одоо яг эссе бичдэг. Одоо өшөө зөндөл янз бүрийн одоо материалын нэтэрэг юм байдаг. Гэхдээ бидний хамгийн чухалчилж үзэж байгаа нь бол эссе бичих. Одоо тэр зуршлыг суулгадаг нь одоо маш зөв санагддаг. Одоо манад бол бас хэцүүхэн шүү дээ. Ерөнхийдөө нэг зохион бичлэг гэсэн нэр томьёон дор нэг дөрвөн улирлын талаар нэг аав ээжийн талаар нэг юм зуны амралт чөлөөлцэн зуны амралт ч юм уу тийм тиймэрхтэл хэмжээнд тэгсгээд нэг өнгөрчдөг. Тэгээд яг одоо оюутан болоод ирсэн
эмэгтэйчүүдтэй ингээ ажиллахлаар ерөөсөө эсэний наацхын бас баг ойлголт байхгүй. Тэгээ эсэний одоо бүтэц одоо эсэ гэж юу юм гэдгийг хийж баг сайн мэдгүй. Тэгээ тэр талууд нь бас айгүй тийм нийт бүрийн боловсролын системээр бас бодох хэрэгтэй зүйл юм байна гэж би бас боддتي. Тэгээ тэрдгээр хүчин зүйлсээс хамгаараад нээлттэй одоо бүрийг жинхэнэ утгаараа нээлттэй байгаа байхгүй. Тэгээ манай оюутнууд их чинь анзаархлаар одоо мэдээж мундаг оюутнууд бий л дээ. Гэхдээ ер нь нийтлэг талаас нь ярьж байгаа шүү дээ. Тэгэнгүүт манайхан одоо нэг жишээлбэл нэг идэвхтэй байх ч юм уу нэг тийм одоо нээлттэй байна гэхлээрээ заримдаа бүр хитрхи нэг нээлттэй нэг юм юу гэх нэг өөр юм байр суурианаасаа нэг асуултаа тавих нэг юм шатаралтай нөгөө critical thinking юу ашиглаж тэгж яасан юм бас арай туршлага нь юу юм байд. Тэгээ тэр нь аяга харахгүй бас нөгөө 10 жил болоод ерөнхий бас нэг юм соёлын орчин хүүхд хүмүүжүүлэх хандлагууд бол одооноос л бараг жоохон арай өөр болж эхэлж байгаа юм шиг надад мэдэрч байна бас. Гадны оюутнууд бол бас эвгүйштэй тий. За тэгэл ямарваа нэгэн сэдвийн талаар ярьж эхлэхэд бол ялангуяа одоо энэ барууны орнуудаас баг Америк оюутнууд бүр нээлттэй ам зүгээр л хөл очиж сууж байгаа л одоо би бодохдоо агсаар за ихтэй мэдэхгүй. Гэхдээ гээл ерөөсөө ингээл нэг маялаад байгаа юм шиг юм одоо ойлгохтой дөрөвтэй бодоогүй харин яах гэж юм нэдэг ингээд би бол тэр тон тэгээс очих юм. Тэгэнгүүт нөхдүүд тэгж ингэж явсаар ингэсээр хагаад бас аюу юм дөрөвтэй ийм шатаралтай тийм барьцтай сэдв өшөө бас ярилцгууд сэдв рүү ингээд орчиж байгаа. Тэр ярианы бүхчиг хандлагыг оруулах жишээний. Тэгэл бас л яхаарахгүй нэг юм боловсролын болоо тэр орчин бас тэр хандлага их чухал тийм орчнууд нь бүрдсэн газар бас хүмүүс нь ч гэсэн төлөвшөлтөө их өөр хэд юм байна та гарч. Тэгээд заавалчгүй одоо урлагийн мэрэгчлээ урлагийн оюутнууд ч байх албагүй тийм нэг өөр мэрэгжлийн оюутан хүмүүс эсвэл хүмүүс ч үгүй тэд нар ч гэсэн ингээд урлагийн талаар ингээд нэг баг нөрөөнд явж орж ирээд нэг жоохон сонсож байгаа шууд ярианд оролцох чадвартай гэх юм уу тийм. Тийм үгүй заавал нөгөө урлагийн нөгөө нэг суур мэдлэгүүд байхгүй ч гэсэн ямар нэг юмний талаар нэг юм тийм шатаралтай өөрөөхтэй тэнд өөрийнхөө одоо илэрхийлэх чадвараараа оролцох тийм чадварууд нь нэг мундаг суусна л анзаарэгддэг. Тийм тэгжээс тэр чинь бас нөгөө бодлоо бас эмхлээд байгаа шүү дээ. Тэгээ эмхлээд нэг өөр ингэсэн үз санаа нь бүрэлдээд гэх юм уу баталгаажуулж аваад гэх юм уу те нэг иймэрхүү бод. Юуны би чам Нью-Йоркт ингээд суралцсан гэдэг ингүүд дотроо юу гэж бодчихсан гэхээр contemporary artist ер нь болно гэд баг шийдээд ингээд ер нь бол Нью-Йоркийг сонгосон юм гэсэн тийм бодол төрсөн байхгүй юу? Энэ үнэн үү? Тийм тэглэг байх байх. Тэг. Чи бол өөр вариант бол хараагүй тэг. Ер нь жоо академик сургалт гэж академик одоо бас нөгөө түрүү асуусан шүү дээ ягаад Европ биш Америк гэх. Тэгээд сүүлд нь ч гэсэн хожим ингээд бодож байхад бас ер нь зөв сонголт хийсэн юм гэж бодсон. Ягаад вэ гэхээр түрүүний бас нөгөө гадны оюутнуудын тэтгэхийн оюутнуудын чин чанар шиг бас гол онцлог нь мэдээж бас Европт одоо бас хэлээ дээ нөгөө мундаг сургууль одоо институт тэр орчноос бий. Гэхдээ ерөнхий чиг хандлага бас яригдаад байна л да. Тэрэн дээр бол яг хувь хүний задлж юм илүү нөгөө юм нээлттэй сэтгэлгээн дээр нь илүү баг нэгдүгээрт анхаарлаа тавьдаг санагдсан. Миний туршлагаас. Одоо юу гэдгийг ур чадварын болоод тэ нэг тодорхой хэмжээнд ер нь бол хичээн зүтгэлээр ингээ бас олж авч болох зүйлсүүдийг бол арай тэрний орон тавихгүй байгаа байхгүй. Тэгэхээр яг ямарваа нэгэн зүйлс тэр одоо сэдв концепцийн талаар хэлэлцэж ярилцах бас тэгээ нөгөө урлагийн түүхтэйгээ уялдуулаад яг одоо цаг үегээд бүхэл нийгэм ингээ айгүй баргалны бодлын айгүй чухал сэдвүүдээр зүгээр бараг тийм хэлэлцэж болох байцл хүмүүсийг бэлдээд байгаа байхгүй. Тэнгүү чинь нөгөө тийм сэтгэлгээнд суучихсан хүмүүс чинь дараа нь өөрт юу хэрэгтэйгээ ингээд аргуу тэмтэрч байгаа юм шиг нөгөө бараг болоод ийм ч ур чадварыг яаж. За бүр зарим тохиолдолд бол бүр зарим мундаг замналд орчихсон одоо ур бүтээлчд чинь тэгэл нөгөө
туслах эсвэл нөгөө яг нөгөө нэг тийм хийдэг үйлдвэрээр нь дамжуулаад бас юм ачиж ш. Тэгээд айгүй том төслүүд хийдэг ч юм. Гэтэ бас бүр ингээд үл ошиж байгаа юм шиг л те нөгөө тэр ур чадварын зүйлс. Тэгээд нэгдүгээр тимийг тавьж байгаа надад илүү нөгөө онцолж мэдрэгдсэн зүйл нь тийм байсан. Мэдээ Европт бол яг хөө мэдээж мундаг сургуулиуд нь би сайхан орчин бүхэл юм бас би. Гэхдээ бас тодорхой хэмжээнд нөгөө академик уусаа энэ академиа гэсэн энэ үг гарал үүсгэж ч гэсэн тэгэл рүү болол явчих штэ тий. Тэгээд их тийм төвтэй нөгөө академик маягийн юм нь бас нөлөө нь бас байсаар байдаг юм шиг анзаарчихсан. Гэхдээ бас ингээ янз бүрийн хөтөлбөр үзэсгэлэн ингээд явж байхад бас хүмүүстэй танилцаа найз нөхөд болж юм л доо ингээ Европоор байгаа уран бүтээлч нартай. Тэгээ яаж тэр нөгөө одоогийн яг ялгаагүй л нөгөө орчин үеийн урлагийн нийт энэ дэлхийн нийс глобал дээр ингээ сэтгүүдээр бүтээл хийж байгаа мундаг хүмүүс айлалаас л ингээл дэлхийн нийтээр гарч иж байна. Гэхдээ тентхийн хүмүүс залуучууд яаж тэр хэмжээндээ хурж өөрсдөө боловсруулж байна гэхээр миний бас мэдэрч ойлгосноор залуучууд нь хоорондоо тийм одоо community хийх юм уу эсвэл заавалчгүй ингээл бүгдээрээ нийлээл нэгэн зүйл хийн гэдэгтэй ч бүр нэг юм уулзаагүй харнаа ингээ харилцан тохиролцчихсан юм шиг нэг чиг хандлагт ингээд дуу хоолоогоор нэгдээд байгаа юм. Заавал нэг нэгнээ таних албагүй. Гэтэ яг нэг одоо цаг үеийн нэг юм өрнөж байгаа нэг орчин үеийн урлагийн сэдв ч юм уу те нэг юм одоо бүхэн хүн болгон нэг харуулж зохих хөстэй нэг юм сэдвүүд ч юм уу нэг юм тэдгээр зүйлсүүдийг ингээд ерөөсөө яг өөрсдөө мэдрээд тэрэнд ингээд оролцоод би дагаад тэгээ явж байгаа нь ингээд нэгсэндээ өөрөө өөрийгөө болгоод явж байгаа нь ингээд тэр чиг хандлагыг бараг тэр том зургаар харуул тэр community-г бараг бүрэлдүүлж байгаа юм шиг анзаарчихсан. Яг ч contemporary artist одоо болсондоо давуу тал гэж хэлжлээ юм да. Гэхдээ ер нь яг зөвөр харамсахгүй одоо нэг удаа ч юм уу тийм байсан уу. Магадгүй ингээл Монголд болж хэлвэл гой хаан хатан зураал бас тэгэл ядч илүү борлогдсон шүү дээ. Тийм. Би тэгж бодож байгааг юм байна тий. Бодож байгаагүй. За. Тэгвэл угаасаа нөө шийдсээс болохоор тэгэл чигээр яг нөгөө түрүүний миний ярьжсэн шиг нөгөө бас амьдралын хэв маягт ингээд нөгөө одоо харах өнцөг аливаа асуудал даваа эсвэл ямарваа нэгэн цаг үе хүчлэгийг ингэж харах өнцөг хүүдийг санал болгодог тий уусаа нөгөө одоо орчин үеийн ялангуяа сэдв чиглэлээр имиж байгаа хүмүүс ч одоо судалгаа шинжилгээгүйгээр судалж болохгүй маягийн тийм цаг үе болчихлоо шүү дээ. Тэгэхээр чи ер нь бол бараг антропологч юм шиг нэгтлээ. Гэхдээ нэг тэр байдал нь ч гэсэн ингээд нэг бодлын амьдралын хэв маягаар талаасаа ч гэсэн харсан зүгээр дэжүүлж чаддаг шүү дээ. Ер нь одоо би ч бас өөрөө ч гэсэн гацдаг гэх юм асуулт асуух гэж байна л да. Чиний бодлоор урлаг гэж яг юу вэ? Яг одоо жанцаагийн үед яг урлаг гэвэл саянаас ахуулаад одоо нэг хандлага юм шиг санагдчихлаа. Мэдээж бол төрөл бүрийн бас өнцөг гаргалгаанаас тодорхойлж болох байх л та айгүй бас нээлттэй сонирхолтой зүйл шүү дээ. Гэхдээ яг гоо бүр урлаг бол бүр зайлшгүй хэрэгтэй хөвлөгүй одоо хүмүүс чинь тэгэл ер нь бол амь зоох гэж л одоо байгаа шүү дээ. Амтан уран бол бүгд л тэ нэг хоол энд гарахын тулд тийм survival тий. Тэгээд ихтэй тэгээд тэрнээс гадна ингээд өөр ингээд бодож сэтгэхэд эргцүүлээд ирэнгүүт л яхахгүй орж ирж байгаа сэтгэв байх гэж бодож байна. Гэхдээ ер нь бол одоо тэр амтан болоод ургамал хүн одоо байдаг тэр зан чанар түрүүн би нэг миний бүтээлийн мас чиг хандлага ерхий синтев санаанууд бас тэрэн дээр зонхолтгоо ярьсан тий. Тэрэн шиг тэр ирмэлзэл одоо жишээлбэл урлагаар дамжуулаад одоо дараачийн шат ингээд ургамал хүртэл одоо хэрэгтэй нөгөө чийг нарандаа хүрэхийн тулд өндөр болоод офсайд өөрчлөгдсөн байх жишээтэй ч юм уу тийм бодит нөгөө амьдрал дээрх амтны ертөнцийн хүчнүүд байлаа гэхэд хүмүүс одоо бүр нөгөө утопийн санаа сэтвтэй ингээл одоо сайборг гэл бүр нөгөө юм
компьютер, машин механизм, хүн одоо яаж оршин тогтнох уу, хамтран оршин тогтнох уу гэсэн бүр нэг байхгүй сэдвүүдээр хүртэл нэг шатах болж бас бодоод шүү. Тэгэхээр тийм ирмэлцлүүд нь тийм зүйлсүүдэд хүртэл уран зөгнөл тийм шиг боловч тэр чинь айгүй бас нухацтай авч үзэж байгаа бүр философи ингээд бичвэрүүд бичдэг хүмүүс байна шүү. Тэгэхээр яг урлагийн яг чиг хандлага яг биднийг бас хөгжлийн тийм ирмэлцэл рүү хөтэлдэг байх гэж бодож байна. Дараагийн хөгжлийн чиг хандлагаараа. Тийм. Одоо эсвэл тэгээд нөгөө тийм дараагийн хөгжлийн чиг хандлагаа тэгээд тэр цаг үеүүдэд бид нар яах вэ гэдэг хамгийн гол нь бас урлаг асуулт асуудаг байх хэрэгтэй гэж бодож байна. Хэн нэгэнд асуулт төрүүлдэг тийм харилцаа холбоон дээр л үндэслэж урлаг яг идэвхтэй оршин тогтнох байх тийм. Харин тэгээ уг нь бол үзэгчид болохоор ингээд хариулт авах гад урлаг үзээд байдаг гэсэн чинь урлагийн бүтээл үзээд байдаг гэсэн чинь урлагийн бүтээл эсрэгээр нүүдс нь асуулт тавиад байдаг. Бас нэг тийм тал бас байгаа л та тийм. Contemporary урлагийн дүүл аялаа contemporary урлаг руу аялаа орё. Өнөөдрийн бидний асууж чухал сэдв болж байгаа учраас contemporary урлагийн дүүл яаж тодорхойлох. Яг үүсэл мүсэл гарал гэдэг нэг чухал биш те. Ер нь одоо чиний хувьд жишээл contemporary урлаг бол яаж тодорхойлож байна? Яг нэг жаахан үүсэл гарлаас зүгээр дурдах юм байна те. Одоо нэг ярих зүйн талбайтай болохоор одоо яг хувь хүний дуу хоолой л хувь хүн болоод одоо хувь хүн эсвэл бол хэсэг бүлэг хүмүүний одоо төлөөлөл болоод ч юм уу те нэг эсвэл нэгэн санаа хэсэг бүлэг санааны ч юм уу ийм төлөөлөгч бүтээлээрээ эсвэл төлөөлөгч болгож бий болгож байгаа одоо нүдэн зөвлөө үзэгдэх тэр орчин эсвэл бүр шууд нүдэнд мэдрэгдэх биеэрээ мэдэрч орох бүр тийм immersive бүр installation бүтээлч гэсэн байна шүү дээ. Тийм хувь хүний яг дуу хоолойг л илэрхийлдэг болов. Тэгж одоо тэр талаас нь үзэх юм бол би ерөөхдөө contemporary урлагийн одоо түүхэн талаас нь авч үзвэл баг импрессионистууд ч юм уу одоо эсвэл зүгээр яг хувь уран бүтээлч хүн яг зүгээр хэн зурсан мэддэхгүй зүгээр нэр нь гарч явдаг гэсэн бол гэхдээ яг тэр хүн юу хийдэг, ямар хүн байж байгаа тийм бүтээлүүд хийгээд байсан бэ гэдэг яриа өрнөж асуулт тавигдаж хийхэлсэн цагаас юм болов гэж боддог. Одоо жишээлбэл гэрэл зургийн ч гэсэн одоо урлагийн нэгэн төрөл шүү дээ. Гэхдээ тэрийг хүлээн зөвшөөрөх гэж бараг л 50-аад оныг хүртэл бараг зүгээр л нэгэн бүр анхлан бол нөгөө осол ч юм уу гимт хэрэг ч юм уу гарсан үед бол бүр гэрэл зургийн нөгөө анхан шатанд бол тийм байсан шүү дээ. Тэгэл эсвэл нэг нээлт нэг онгоцны туршилтыг нэг төрсжүүлж үзэх нэг баримт нотлохоо бараг нэг гимт хэрэгтэй цагдаа газартай холбоотой нэг юм шиг хэрэгсэл байж итэл одоо цагт бол энэ чинь яг уран зураг шиг тийм баримл бусад өөрөөр хэлэх би даасан юм төрөл болж төрөлж хүлээмжшэрч байна. Гэхдээ тэр нь одоо миний одоо харж үзэж байгаагаар бас яг камерны ард хэн байгаа юм бэ гэсэн асуулт гэсэн одоо яг нөхцөл үүссэн цагаас одоо contemporary гэдэг урлагийн чиг хандлага энэ зүйлсүүд яригдчих эхэлж байгаа болов гэж бодож байгаа л да. Камерны цаанд хэн байна? Зураач одоо энэ уран зургийн цаанд хэн байна? Тэрний үзэл бодол тэндээс эхэлтэй contemporary гэдэг санаа ярьж штэ. Энэ санаа бол их тийм сонирхолтой санаа юм л да. Яг гэх юм бол хэрвээ тэгж бодох юм бол бид нэр илүү их одоо урагшаа явах гэдэг нэг гэсэн үг. Өөрөөр сэрэг манталт руу очих гэдэг нэг гэсэн үг тий. Сэрэг манталт үеэс одоо анхны одоо уран бүтээлчд ингээд одоо өөрсдөө зарлаад нэрээ бичээд өөрсдийнхөө үзэл баримтлаар өөрсдийнхөө одоо онцлогоо орч гэх юм уу хоорондоо бие биенээсээ ялгараад тэр ингээд ирж штэ. Дундс түүний үед тийм байсангүй тий. Тэнгүүд одоо нөгөө юуны Рембрандтын нөгөө юунууд байгаа штэ. Өрөө зургууд. Энэ үзэгдлийн талаар ч яриач. Тэгвэл аяга өөрийнхөө одоо тэр өнцгөөс нэг тайлбарлаач. Тий. Одоо яг миний төвшүүлээд байгаа санаа бол одоо альва судлаач тий ингээд эсвэл зүгээр нэг бичвэр өчөж байгаа хүмүүс, эсэ өчөж байгаа хүмүүс ч одоо ингээд төвшүүлж байгаа санаа thesis гэж байна штэ. Тэр шиг л би бол тэгж үздэг юм л та яг он цаг үеийн баг хамаагүй. Яг хандлага нь тий яг нөгөө бодсон, зорьсон санаа, сэтэл тэгээ тэр нөгөө зориг тэгэл хандж байгаа хандлагаараа
энэ авч үзэх юм бол одоо Рембрандтын өөрийн хөрөх те одоо тэр чинь яг нөгөө өөрийгөө хэн байсан бэ гэдгийг л одоо энэ селфи гэдэг барыг нэр томьёондоор орохч болох гэж барыг тэр адил шүү дээ 300 маягийн хэдэн өөрийн хөрөх байдаг. Тэр бол барыг зүгээр зогсоо зайгүй селфитэй байсан юм шиг одоо цаг үедээ харьцуулах. Тэр зүгээр ирэнч найшлуулж болж байна. Гэхдээ бүр яг өөрийнхөө ингээд дүр зургийг өөрийгөө авч үзэх тэр байр суурь эсвэл одоо тийм төсөөлж харж байгаа байр суурь тийм нэг өөрийнхөө дүр төрхийг болгоно гэдэг чинь бас нэг бодлын уран бүтээлчийн эго шингэсэн юм шиг нэг бодлын зүгээр бодит байдлыг бас харуулж байгаа юм шиг тийм төр зураг юм шиг. Тэгээд одоо бүр селфи талаас нь бас ярих юм бол тэгээд Роберт Корнелиус гэдэг одоо гэрэл зурагны түүхэнтх одоо хамгийн анхны селфи хийсэн хүн гэж байгаад байгаа. Тэр Филадельфи Америкийн Филадельфи хотын 1800-аад хэдэн он гэдэг үлээдэг бараг камерных урд 20-30-40 минут зогсон байж авсан селфи. Тэгэхээр яг нөгөө зөвхөн нөгөө гэмт хэрэг болоод нөгөө альва болж өрнсөн үйл явдлыг хинч хамаагүй одоо хэн байх нь хамаагүй байлаа шүү дээ. Тэгэнгүүт яг тэрийг хэн дарсан юм бэ? Тэгээ тэр хүний яг нөгөө юм давтамжтай үйлдэж байгаа, баримталж байгаа зарчим нь яг дуу хоолой болоод тэр хандлага нь илэрсэн, тэр хандлагын уул мөр илэрсэн тэр зам нь илүү бас одоо цаг үеийн орчин урлагтай уялдуулах хүчин нөлөө юм болоо гэж харж байна. За хоёлаа одоо өнөөдрийнх нь contemporary урлагаар орё л да. Өнөөдрийн contemporary урлаг бол үзэгчдэд бол магадгүй нэг талаас хамгийн ойлгомжгүй тийм одоо төрөл гэх юм уу те гэж одоо үздэгтэй ер нь бол ингээл яг юу илэрхийлээд байгаа ойлгомжгүй. Яг яхаарахгүй нөгөө нэг одоо классицизмтай зөвлөх юм бол үнэхээр нэг талаасаа тийм те. Тэгэхээр contemporary урлагт тайлбарлагч хэрэгтэй. Тэгээ хөндлөнгөөс харж байгаа хүнд бол ер нь хөл толгой нь олдохгүй тийм л нэг сонин дүр зураг харагдах байх л та. Тайлбарлалтаа тайлбарлагч гэдэг тийм. Бүр тайлбарлагч уу? Тий. Одоо ингээд contemporary урлагийг тайлбарладаг хүн хэрэгтэй. Одоо музейн тайлбарлаж хийж өгдөө шүү дээ. Тэрэн шиг. Ерөнхийдөө бол хэрэггүй. Гэхдээ тэгээ зарим нь одоо жишээлбэл нөгөө артист walkthrough гэж хийдэг л те нөгөө уран бүтээлч нь ерөнхийдөө зарим нэг өдөр товлоод ч юм уу ерөнхийдөө ялангуяа нөгөө зүгээр үзэсгэлэн гаргасан үед одоо үзэсгэлэн чинь бас яг нэг бүтээлийг онцлсноос арай өөр зүйл шүү дээ. Урлагийн түүхэн ч гэсэн баг урлагийн бүтээл гэдгийгээс илүү баг урлагийн одоо үзэсгэлэн ямар хэв маягтай байж байгаад ямар болсон бэ гэдэг бүр чинь баг тусдаа баг судалж болох сонирхолтой зүйл. Тэгэхээр энэ үзэсгэлэн тандж байгаа хандлагыг л бас харуулж байгаа юм болоо да тий. Тэгээд нөгөө өөрийнхөө бодож сансан одоо яг нэг арт талыг нь харуулсан дан ганц нэг бүтээл биш ингээд хоршуулаад тавихлаарэ тэгээ тэр орон зайтай харьцаж байгаа байдлаас ингээд ярил бас уулын сонирхолтой тий. Тэгээ яг тайлбарлагч гэхлээр яг одоо цаг үедээ ингээд зөв шууд ярих юм бол нөгөө гэлрээд ажилтдаг хүмүүс яг зарим нэг онцгойлж авч үзэж байгаа хүмүүстэй бол тайлбарлал явж харагддаг л та. Тэгэхээр яг мэдээж нөгөө нэгдүгээр чухалчилж авч үзэх зүйл нь бол яг мэдээж хэн гонч байсан ер нь бол энгийн хүнч бай одоо зөвлөөлөгч жоохон онцгой хүн бич бүгдээрээ хийх ёстой зүйл нь бол ямар ч мэдээлэлгүй ингээд шууд нүр тулж өөрийнхөө одоо яг ямар зан чанар эсвэл өөрт нь ямар одоо асуулт ямар юу сэтгэл те ямар юу бодогдуулж байна уу ямар одоо толгойн дотор нь харилцаа яриа үүсэж байна гэдэг тэр болгоныгаа одоо яг байгалийн нэг мэдээлэл хүлээж авдаг зүйлсүүдээрээ эрхтнүүдээрээ дамжуулаад ер нь бол авах үзэх ёстой л да. Contemporary урлагийг одоо яг үзэхийн тулд юм бэлтгэл хэрэгтэй ер нь ингээд нэг юм унших ч юм уу тэ одоо яадгийн тодорхой мэдлэгийг хөрвүүлэх ч юм уу ер нь contemporary урлагийг үзэгчид өөрийгөө яаж бэлтгэх ёстой бэлтгэх ёстой юм уу эсвэл зүгээр гоё ингээд явж байгаа кофе уугаад ороод ирэх юм уу? Ер нь бол юу гэмээр ганцаараа байвал бас их зүгээр ах. Тэгээ ганцаараа байгаад нээлттэй одоо ямарваа нэгэн зүйлд өөрийгөө нээлттэй
ухаан санаагаа жоохон юм хүлээж аваад за яг нэг оролдоод үзье. Өөртөө юм боломж олгоё. Эсвэл энэ одоо бүрэлдүүлсэн одоо энэ орчин болоод энэ бүтээлүүдийн орчинд юу хийж байгааг нэг яагаад үзье гэсэн нэг тийм нээлттэй хандлага бас чухал ах. Тэгээд ирэх юм бол санаагаа нээх, сэтгэлээ нээх ч гэдэг юм уу. Тэ. Аль нэг шин зүйл бэлэн байх. Тэр чинь өөрөө бас нэг тодорхой юм бас бэлтгэл болчиход байна шүү дээ. Тийм бэлтгэл. Тэ. Ямарваа нэг юм руу ингээд хайрцаглахгүй нэг тодорхой нэг юм нэг заавалжгүй юм байх хэрэгтэй гэсэн төсөөлөлгүй орж ир. Нэг гэсэндээ бие ил бэлдэж байгаа тийм одоо би жишээлбэл заримдаа бол энэ арт фэр энэ төр үзэж явахлаар бол бараг тэр ч одоо маш олон гэлрэнүүд уран бүтээлчтэй үзүүлж төлөвлөж байгаа шүү. Тэгээд нэг дор ихэн үзэх бол бүр дургу болсон. Та бүр утгаа алдаад бүр ингээд бүх юм утгахгүй болоод барыг бүр тэг хүнийг ч ядраан тэр чинь өчнөө хүний ингээд бодол санаа ингэж янз бүрээр эргэцүүлэх тийм зүйлсүүд байгаа шүү. Ер нь бол барыг нэг хоёрхан зүгээр энгийн өдөр тутмын нөхцөл үзэсгэлэн үзэгч гэсэн 1 2 3-аас илүүдэхгүй байл барыг зүгээр юм шиг санагддаг. Арт фэрүүд бол хүний энерги амар сордог гэж боддог. Тийм баг шүү те. Ер нь бол хүн болгоны ертөнц рүү орно гэж бас өөрөө их. Тэр яхааргүй яг өөрийгөө бас тодорхой хэмжээний сэтгэл санаагаар бэлдсэн байвал зүгээр л хаа. Гэхдээ бас зарим тохиолдолд хүнийг бүр ингээд хөтлөөд бүр шал оронгоор нь шууд хүчтэй үзэсгэлэн бол бас их тал байдаг байх гэж бодож байна. Шууд ямар ч сэтгэл зүйтэй байсан шууд өөртөө автуулаад бүр гаргаад нэг хөдлийн бараг бүр юуж бодохгүй шал нөгөө төртөж явсан юмнаас нь бараг ангижруулдаг ч юм уу тийм. Ер нь contemporary урлаг яг тийм цохомл зүйл үү? Ер нь ингээд нэг хүмүүсийн сонирхлыг татах гэсэн мэдрэмжийн ямар нэгэн байдлаар эсвэл бол бүр эпатаж гэж ярьдаг шүү дээ. Ингээд бүр ингээд шал огт өөр юм юу яасан. Эсвэл бол яг энэ өнөөдрийн ч гэдэг юм уу? Тэ? Яг бодит байдал юм уу? Энэ хоёрын цохомл эсвэл үнэнүүл гэж яриад байна. Энэ дээр бол яг нэг хоёр маягаар ярмаар санагдаж байна. Ер нь бол шууд одоо хамааралтай зүйл шүү дээ. Тийм бидний л одоо амьдрал дундаас гарсан санаа сэтэл одоо шинж хийсвэр ирмэлзэлж бай, бодит асуудалч бай, мөн өнгөрснийг бас иргэн одоо нээж одоо шүүхч бараг талт шинжүүд авах илэрч гарч ирж байна л да одоо цаг үед бас юу одоо энэ яг зохистой байсан юм уу одоо нэг юм зөв одоо үзэл бодол санаагаар одоо юм ёс зүй талаас нь бас их хардаг болсон байж орчин үеийн урлагийн одоо юм практис хийж байгаа хүмүүс болоо зөвхөн уран бүтээлч хүмүүс ч биш одоо бүр юм музей институтууд ч гэсэн одоо ямарваа нэгэн байдлаар олгаал байдлаар ингэж тэ нөгөө чейнжүүд гэдэг шиг юмудаар ингэж дамжсаар байгаа зарим түүхэн олдурууд шал хамааралгүй нэг улс орныхан музейд очсон байхад одоо тэрийг ер нь бол тухайн улс орных нь хотын музейд буцааж аваачих гэх юм ийм залруулгынууд бас энэ бол яг нөгөө урлагийнх нь чих хандлага тэгж явж байгаа учраас тэр яхаарахгүй нөгөө институтсан ч гэсэн дагаж ингэх хэрэгтэй байна гэдэг тийм үлгэр жишээ болоод өгч байгаа болоо гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол одоо бүр өшөө бас нэгэн ойрын жишээ ихт чинь нөгөө одоо хайр сонгоны үзлээс бол одоо амар ихтж бай энэ тэмцэн нэлээд зэрэг асуудлууд болдог шүү дээ. Үзэл шашин үзэл бодлоос ч хамаагүй. Тэгээ тэр болгон чинь тэгэл урлагийн хүмүүс л яг нөгөө голлох бараг дуу хоолой болдог тийм. Тэр хүнд нь яг нөгөө илүү юм бас цэгцтэй үзэл санаануудыг илэрхийлэх зарим бүтээл дээр нэг тэгэл шууд утгаараач илэрхийлж чинь далд нуугдмал санаагаарч илэрхийлж чинь тэгээ илүү нөгөө тэрний асуултанд нь болохоор нөгөө огт нөгөө шууд утгаараа биш нөгөө хийсвэр гинт гараад ирсэн зүйл зохиомл өгсөн шүү дээ. Одоо тийм зохиомл дүр зураг сценарионууд бол мэдээж л байсан шүү дээ. Одоо ингээд гэхдээ тэр нь одоо зарим нэг изэмд ч хүртэл ажиглаж байгаа шүү дээ. Гэхдээ тэд нар ч гэсэн яг хөө мэдээж дэлхийн түүх дайнд ичнаас бол балж гарч ирсэн
одоо дадаизм флаксус энэ төргээд урсгалаад. Гэхдээ одоо жишээлбэл 60-аад оны хавьд дээр гарч ирсэн одоо англиар бол art for art's sake гэдэг одоо урлагийн төлөөх урлаг гэх тийм үзэл санаа бас газар авч тарах гэсэн. Тэр нь бол уран бүтээлч хүн бүтээлийг хийж дууслаа гэж үзсэн цагаас хойш тухайн бүтээл зохиогчоос хамаарлаа тасалж байна. Одоо ингээд дэлхийн ертөнцид ингээд бие даасан зүйл автономт зүйл болоод явж ин гэсэн утгаснаа тийм. Тэгээд тухайн уран бүтээлчийн одоо гарал үүсэл бодож сэтгэсэн санаа одоо нөгөө зорилго нь ингээд огт хамаарлаггүй болоод зөвхөн хинч тэр бүтээлийг харсан өөрсдийнхөө өнцгөөс ухтгооныг бий болгож болно гэсэн санаа тархсан байгаа юм л та. Тэгэнгүүт би одоо цагаас ингээд бас ингээд тэрийг одоо уншиж судлаад ингээд харж захт тэр бол урлагийн цар хүрээг ямар байж болох вэ гэсэн юм агсан өшөө тэлэх тэр чиг хандлагыг нь илүү өдөөж өгсөн юм болов гэж харж байгаа юм л да. Яг бүр зөвхөн тэр санаанд баригдан гэх юм бол бас бүтэхгүй шүү дээ. Одоо хүн төрлөختөн урлагийг ямарваа нэгэн шалтгаантайгаар л зорилготойгоор л хийсээр ирсэн шалтгаантайгаар баг хаана үзүүлэх үү толиулах уу гэдэг чинь шигсэн шалтгаантай бүхэл одоо зүйлс одоо баг л хадны зургаас хулал нэг зорилготой л байгаа шүү дээ. Энд байсан нандчил би энд байсан гэсэн. Тэгэнгүүт тэдгээр зүйлс бол тэрийг бол үгүйсгэж байгаа үзэл санаа байгаа дээ саяны art for arts гэх. Гэхдээ яг юм орчин үеийн урлаг бол үргэлжлээд нэг юм өөрийгөө үгүйсгэж бас юм шинээр байж болох үс нөхцөл байдлуудыг үүсгэж тэрлүү түлхэх бас сонирхолтой өдөө хатгалт асуултуудыг яах одоо уран бүтээлч нарт бас өгч исэн юм болов. Тэгээд тэр нь заавалчгүй зөвхөн тэр нь баригдана гэдэгтэй биш нэг юм хөгжлийн явцдаа ингэж бас сонирхолтой бий болж исэн юм дүр зургууд юм байна л гэж би бас бодсон. Одоо ер нь тэгээд орчин үеийн урлагт одоо тэгэл хамгийн шуугсан л одоо бүтээлийн талаар л асуух гал байна л да. Одоо скотчсан банан тэгээд одоо урлаг мөн. Тэр их болол гэж бодлоо. Харин тэгээд одоо сүүлийн одоо баг 3 жил үү те 3 жил бидний талаар бол ярилцчих шүү дээ. Одоо маргалдаа тэгэл янз янзаар ингээд. Тэгээд тэр талаар одоо таны бодол амир сонирхолтой байна л да. Яаж явж байгаа гин банан тэгээд ороод ирв. Тэр чин уран бүтээлч нь Маурицо Катилан гэдэг. Тий. Итали уран бүтээлч байгаа шүү дээ. Тэгээд тэгэхээр түрүүний би нэг хялтхан дурдсан нөгөө ямар хандлага зорилготойгоор мөн тэр нь ямар давтамжтайгаар ингэж бүтээлээ хийж гэнэ гэж ярьсан. Тэрэн шиг тухайн уран бүтээлч угаасаа юм wax figure маягийн лан одоо бодит маягийн бүтээлүүд хийдэг. Одоо жишээлбэл хөрхий саяхан поплам өнгөрчлөө тий. Гэтэ хэдгээр попын жилээ тий. Pop ромын поплам дээр солирын чулуу ингээд хөлдөр нь унчихсан яан юм лөө. Яан юм болоо. Юу нэ? Нэр нь үү? Тийм pop. Салахгүй наа. Тийм тухайн попын бол мэдгүй байна. Ямар ч лээс нөгөө ромын попын нөгөө хувцастай тийм одоо дүр төрх тийм хүн дээр тэгээд тэр айгу бодит ч дээ нөгөө жинхэнэ хувц сунартай юм шиг тэгээ нөгөө лаан дүрс маягийн айгу тийм бодитойгоор хийсэн. Тэгээ тэрэн дээр ийм солирын чулуу ингээ ерөөлөн дээр унтсан тэгээд их тийм ситуац үүсгэсэн байгаа байхгүй нөхцөл дүр зураг гих мэтлээ. Тэгэл бодит одоо чихмэл амтны чихмэллүүдийг юм шиг бүтээлүүд хийдэг одоо нэг морь ингээд хан руу 3 яг ижлэхэн төсний морь хан руу толгоогоор зөмрөөд орцсон юм шиг тэгээд би хаана унжсэн. Тэгээд яг нөгөө ер нь бол хүний санаанд оромгүй зүйлсүүдийг л ингэсэн байвал яа гэсэн шиг те нэг юм бас нөгөө бодит физикийн онолууд ч нөлөөлөхгүй те нэг юм солир явж pop дээр унаад тэгээд тэгж мэгцэн тэгэл тэр морь яагаад тэгж орцсон маа тэгсэн харны би хаана ингээ унжсэн нөгөө татах хүч хаанагаа гэмэрч барыг тийм сонин хүний санаанд багтамгүй зүйлсүүдийг нэг өсөндөө тийм шок ашигладаг шок нэг бодлын тэр хүний бүтээлийнх нь нэг бас элемент материал нь юм шиг байна л та би яг сайлтгээ бодчихлоо. Тэгэхээр ч нэг юм давтамж нэг юм дүр зураг нэг юм замнал харагдаад байгаа юм шиг санагдчихэв нэг хүний бүтээл дээр. Тэгээд
яг манерийн нөгөө санаа нь бол яг арт маркет урлагийн одоо энэ зах зээлийг бид нар нь бол шөмжилсэн шүү дээ. Ялангуяа энэ нөгөө бүр яг одоо маш их мөнгө эргэлддэг зах зээл байна шүү дээ болно л чинь. Одоо зарим нэг хүмүүс бол бүр ингээд зарим цуглуулагч нар чинь бүр юм ассистенттэй биш туслагтай. Нөгөөх нь өмнөөс нь явж цуглуул нэг уран бүтээлийн авч худалдаж авч өгдөг, санал болгодог. Тэгэхээр чин тэр бол тэд нар чин хямдхан үнэлэгдэхүй зүйлсүүд биш шүү дээ. Чи айгүй том их мөнгөөр яригдах тоглоом юм болчихж байгаа юм. Тэгэхээр тэр талаас нь бас юм шүмжилсэн өнгөстэй гэж би бас уншиж байсан. Тэр Морицогийн ажил чи тэр за борлуулагдлаа 170 мянган доллар л баг 200 мянган доллар. Сүүлдээ бол тэрэнд нь анхаарал өрсөн хандгаарсан. Санаанд оронгуул их тоо байсан. Тэгээд тэрийг нэг залуухан хиттэй нэг баян авсан юм л шүү дээ. Тэгээд нэг өөрөө нэг үйл ажиллагаа зохион байгуулснаа нөгөөдгөө идсэн байлээ. Тэгээ яг зөвөр мэдээж дээр бол Мавриц бол өөрөөгөө юу асан л та. Давсан л та. Энэ нөгөө нугаараа бол яг чиний хэлж байгаа чинь талаараа бол би чамтай санал нэгдэж байна. Ер нь бол ингээд яг ингээд тэр замналт нь өөрөө яг тэр тий дурамтлалын замналт нэг тэр байгаа ч шокинг, аудиторийг шокинг хийх тий нөгөө талдаа болоод ирэнгүүт яг тэр бүр тэр хүртлээ одоо эн чинь баг абсурд руу явж штэ. Тэр хүртлээ ингэж явна гэдэг чинь бас өөрөөгөө би бол бас нэг давсан болоо гэж боддог байхгүй. Урд нь бол ингээд дандаа бит юм шиг байгаад штэ. Тэ. Гэхдээ бас нэгэн хүчин нөлөө нь бол тэр хүний өөрийнх нь одоогийн урлагийн ертөнцид эзэлж байгаа байр суурь нэр хүнд байгаа байхгүй. Өөр хин нэгэн техлээгээ тэр ингэж авч хэлэлцэхгүй шүү дээ. Хэлцэхгүй. Тий. Одоо яг тэр тухайн тэр Маврицо Катилан гэдэг хүн л тэгээд ямар худуу замналтай хаана гаргадаг, ямар галерегаар төлөвлөлдөг тэрний үс бүгд мэдчихэж шүү. Тэгэнгүүт тэр хүн өөрийнхөө яг тэр одоо бас тэр ч бас мэдээж тэрийг хөдөлмөрлж олж авсан байр суурь нэг шүү дээ. Тэр байр суурьны хүн хардаг, дагдаг хүн их байна те. Тэгэхээр угаасаа нөгөө спотлайтанд байгаа хүн тийм үйлдэлингүүд илүү бас яг зохисны утгаараа зоригтой өөрчлөлт байх л та. Чи ер нь одоо жишээлбэл дэлхийн урлагийн зах зээлд ер нь тийм хөөсрөл байгаа гэж боддгоо. Байлгүй яах вэ те. Одоо зүгээр би яг л жинхэнэ дотроос нь тэгэл сонсч байсан ярины зүйтэй биш үү. Зарим нэг хүн зүгээр хинийч мэдхгүй зүгээр тэрийг авчих тэгээд нэг хэсэг байж байгаа зарчих гэсэн ийм ярианд дунд хүртэл юм аваад зардаг тийм хүмүүс байх шүү дээ. Яа юм шиг үнцаас шиг болцсон дээ гэдэг. Тийм ердөөсөө тийм. Хийж байгаа нэг одоо өсөж байгаа үнэ өсөж байгаа л зардаг. Тэдний хугацааны дараа зар гэдэг баг нэг тийм схемтэй чандж байгаа хандлага тийм. Гэхдээ яг хоо энэ зах зээл ер нь бол өөрөд өмнө хизээч байгаагүйгээр л ингэж бас урлагийн одоо ертөнцөө дагаад энэ зах зээл нь ингээд дэлгэрч цэцгэлжлээ л та. Нэг талаасаа бас сайн л бах тий. Одоо юм яг арилжааны биш одоо өнгөс одоо тийм зарчимлдаг галерейнууд уран бүтээлчнэр ч гэж бас байгаа шүү дээ. Тэд нар ч гэсэн бас ашиг тустай л ах гэж бодож байна. Яг тэгвэл энэ урлагийг сонирхдаг урлагтай холбогдох гэсэн бас энэ үдээ ашиг бодож оролцож байгаа ч гэсэн тэр чинь тэгээ өсөн өсөөгөө яг мэдж наантай цантаа болж л таарна шүү тэр хүмүүс л. Тэгэхээр бол бас ерхий нөгөө төр зургаар нь харах юм бол бас ингээд урлагийн одоо нийгэмд эзлэх болоод тэр төрлүүрийн талаас арилжаач бай, ерхий урлагийн ахиц дэвшилтэн утгаснаа тэлэх талаас ч гэсэн тэтгэр зүйлсүүд хүч нөлөө эргээр нөлөөлөд явжлаа. Би яг нь сүүлийнх болохоор л байна нөхрөө гэж андуус ер нь бол яг зөв урлагт бол яг тийм репортаж хийсэн тэр юу бол их биелдэ тий. Одоо Damon Hirst ажиллаж байж гэн тий. Emil Tracy-г одоо би нөгөө Британий шинэ үе 90-ад оных одоо шинэ үе жилхэд хэцүү юм да тий. 90-ад онд гарч ирж исэн тэр одоо хэсэг бүлэг одоо мэдээж байгаа штэ. Бид нар ч гэсэн бол асар хэмжээгээр шүүмжлүүлж исэн тийм ээ.
Тэгээд тэрнээс өмнө гэл ингээл ярих юм бол тэгэл ерөнхийдөө voice-с гэл зөндөө олон Eve Klein гэл тэгээ хамгийн сонирхолтой одоо бас нэг уран бүтээлч нэг бол нэг Piero Manzoni эдэр бол байгаа шүү дээ. Манцонигийн нөгөө нэг Artist Murder гэдэг бүтээлээд шүү дээ. Тийм. Тэр одоо нөгөө нэг тэрний талаар би нэг саяхан нэг юу сонсч байсан. Тэгсэн чинь нөгөө тэр Artist Murder чи юулээд тэр чи хэдэн хувьчил нөгөө уран бүтээлчийн баас гэдэг одоо үзэгчтэй хэлбэл тийм консервлцсан. Тэгээд тэрийг одоо худалдаж аваад тэгэхээр тухайн үед чинь тэр жилээ 33 жил тэр чинь бас ингээд жим интэй тий 33 кг тэгэнгүүтээ яг 33 доллараар ч үлээ тухайн үед зарагдчихсан тий. Тэгээд тэрийг ингэж худалдаж аваад өнөөдөр бол асар үнэтэй болцсон. Тэгээд энэ нөхөр задлж идсэн дотор нь хоосон байл гэж ямарсан гэсэн байлээ. Тэгээд сенсац тарьсан бас нэг тодорхой нэг төвшөнд ирэхлээрээ нэг илүү бас нэг жоохон сенсац тал руугаа хандсан юм шиг хандлагууд бас байдаг ба. Гэхдээ бас яхааргүй нөгөө нэг юм одоо тэр түрүүн тэр уран бүтээлчийн ялгцсан байгаа юм уу хинч мэдгүй. Одоо Chris Burden гээд уран бүтээлч өөрийгөө нэг юм төмөр локерт 7 хоногч л 8 хоногч л төгжсөн гэлээ. Тэрнийг үнэхээр тэгсэн ч юм уу бас мэдгүй. Гэхдээ нөгөө урлагийн бас яг өөрийнх нь бас нэг юу байгаа шүү дээ. Одоо Joseph Beuys бас тэ нөгөө дэлхийн дайны үеэр онгоцсон нисгэж байж байгаа онгоцсон сүнүүд татарчууд нөгөө биенд тос төрхөөд эсхийд ороосон ингээд яг үндэ хэрэг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ өнөөдөр бол би нэг хаанхлын нэг хүн Япончлын нэг хүн тэр үнэхээр нөгөө Joseph Beuys-ийн замналаар гээд бүр Монголд ирээд нөгөө халуун эсхийгээр нөгөө төөнөр хилгүүлж мэлгүүлээд явсан тийм шиг үү. Тэгсээр тэгэнгүүт тийм нэг л ямар ч хэмээр legacy бүтээсэн байхгүй тийм. Угаасаа урлагийн бас нэгэн шинж чанар чинь нэг бодлын сайхан батал харах штэ тийм. Одоо уран зохиолч гэсэн тийм ээ. Нэг бодлын нэр чи яг бодит биш зүйлсийг ингээл бодит юм шиг болгоол нэг дүрээ толилж танилцуулж байгаа ингээл бараг л өстой ямар хувц өмсөө тэрэн тэгэж үрчийгээд тэгэл бодит юм шиг болтол нь тодорхойлчихлаар чи хүн ингээ итгэхэд тэг яг тэр ертөнц рүү ингээд шимтэд яваад орчиж байгаа. Тэгэнгүүт тэр хийсвэр зохиолмол худлаач үнэн чи бодит байдал чинь тэр байдал нь бодит байдал болчихж байгаа байхгүй тийм. Тэгэхээр урлагийн бас нэгэн одоо хүчин чадал гэдэг юм уу зүйл юм шиг байна тийм. Чиний бодлоор ер нь яг хаа бүр нэрнээс авахвал contemporary art гэж яриад байдаг contemporary урлагч гэл ингээл янз бүр яриад байна л та тийм. Тэгээд ер нь энэ contemporary урлаг гэдэг зүйл бид нэр импортлоод оруулаад ирчихөө. Эсвэл бол энэ бас биднэрт байна уу? Тэгээд угаасаа байгаа зүйлийг бас олж илрүүлж хүмүүсийн хүртэл болгож байгаа л. Тэгэхээр бол энэ чинь нэгсэндээ нарыг дамжуулах хэрэгсэл гэмээр ч юм уу. Тэр нь мэдээж ямар ч одоо зөвхөн утга санааны үйлдэлээр харуулдаг гэж байж болох одоо формат нь гэх юм уу те. Эсвэл видео, саунд, за бүр өндөр гэрлэрч хүмүүсээр ажиллаж байгаа. Мэдээж тэгээд зураг баримл гэдэг юм бит болон бит тус төрлөрийн медиагаар л дамжуулагдчих. Яг нөгөө мэдээ дамжуулдаг медиа гэдэг шил дамжуулагдчих гарч байгаа. За contemporary-аас ингээд ерөнхийдөө яг өөрлөө ч юм өөрөө ч бүтээл дээр бас ярмаар байна л да. Нэг л уран бүтээлч юм өрцөн хүн чад уран бүтээлээ бас ярихгүй болохгүй шүү дээ. Тэр ер нь бол өөрөө ч бүтээлүүд хараад орон зайн бүтээлүүд маш ихтэй. Тийм ээ илүү одоо инсталляц одоо баримл лидер бол түү илүү байна л да. Дамгаалах хэлбэр нь мэдээж хэрэг бас бусад төрөл бас байсан. Ер нь бол орон зай гэхээр цаг хугацааны тухай бас нэг хэмжүүр одоо хэмжигдэхүүн бас байгаад байна л та физикт тийм ээ. Тэгэхээр чиний бүтээлүүдэд орон зай байна. Цаг хугацаа байгаа юу?